За, өнөөдөр чинь наадмын хүмүүс суралцах ёстой биш үү? Харин тийм ээ. Уг нь бүгдэнд нь хэлсэн л дээ. Тэгээ одоо ингэж хийж байгаа л ирэх байх. За, бушуухан дууд. Би л ганцаараа наадам хийх гэж байгаа юм шиг байх юм. Бүгдийг дуудаачих. Уул нь наадмын комиссийнхан бүгд цуглчихсан л даа. Үгүй хаана вэ, хаана вэ? Хаа вэ тэр хүмүүс чинь? Нөгөө эмнэлэг дээр л байгаа даа. Наадам хамар дээр зочоод байгаа чинь бүгд өвдөж хавдсан эргүү. Тэр соёлын тивээр эрхлэгч. Хүрлээ. Тэр яруу найрагчийг дуудаад. Өвдөж хавдсан хүн байхгүй л дээ. Нөгөө од эмчид үзүүлэх гээд үгүй эгүй. Нөгөө нэг од эмчийг харах гээд ер нь ойрын үед эмнэлгийн үүдэн дээр ер нь наадам шиг л юм болдог болсон шүү дээ, дарга минь. Өө, тэгвэл тэр одыг харагдахаар эмнэлгийн үүдэн тэр наадмыг хийлээ да. Өөхөө. Одоо наадмаар бүр шийдвэр гаргадаг болчихжээ. Аль хэний хэм ингэж юу? Нөгөө таны хүн дээр. Өө. Үгүй харин хүн болгон дэмжсэн. Өө, за, тэгвэл би л очих ёстой. Даргаа нөгөө юу. Ямар халуун юм бэ хинхээ. Хүү, тэрийг хараа. Хинхээ ирж байгаа юм бэ. Тэрийг хараа. Сайхан залуу ш. Би ч нэр залуу байсан бол. Яа. Яасан бэ, даргын хүү? Гадаа дотоод явж юм үзэж нүд тээлснээр арай л өөр юм шиг байна тэ хөө. Ха. Сайн байна уу? Ха. Одын дэргэд болж гадаа дотоод явж юм үзэж нүд тайлсан ч сөхөрдөг юм шиг байлаа. Би чамд хэлээгүй лүү? Гүүч энэ цогтой хүү юу? Тийм ээ. Наад чинь л байхгүй юу? Сонин юм даа. Үгүй надаас ерөөсөө цөвөн аваагүй дээ. Яаж харагдах юм? Харагдахгүй гэж хичээж байдгаараа л хөдөөний биднээс ялгаатай. Би энэ эмнэлгийн үүднээс алхам ч холдоогүй юм чинь дээ. Ямар манайхан шиг ил цагаан энэ дээрээ сууж чадах юм биш. Ямар сандан шөнө нь халуурч бүлэрээд мó эхийгээ зовоож авах вэ? Яаж яах гадаа дотоод хүүхэн дагуулад ирсэн ёстой сэтгэлийн там дунж байгаа байх өө. Нөгөө шар үстүү. Тийм ээ, тийм. Ээж нь ямар сандаа аргаа бараад ингэж хэлснийг хэллээ штэ. Хоёр нүдээ зөөгөөд өдөр нь одыг харахаар шөнө нь хүүдээ авчирд өгөх юмсан гээ. Өглөө явж юм. Ингэж цогцолж. Oh my God. Чи минь ямар их үзэсгэлэнтэй. Чамгүйгээр би яаж Монголоос явах юм бэ? Өө, мөн чи энд юугаа хийж иддэг байна? Шал угаар суусан даа. Сайн байна уу? Эрхэм хайрт хань од минь ээ. Чамд минь зориулсан урлагийн төгөлд эхлэхэд бэлэн боллоо. Ингээд процессоо туршин сууж цаадан баярлалаа. Ингээд эхний номыг үзүүлээд Монгол улсын бүжигчин би. Монгол ардын бүжиг бүжиглээ. Баярлалаа. Бүжигчин баярлалаа. Баярлалаа. Үнэхээр сайхан бүжиг одод маань зориулж бүжиглэсэн. Баярлалаа. За, ингээд дараагийн номерыг Монгол улсын ардын жүжигчин хөдөлмөрийн баатар урлагийн гавьяат зүтгэлтэн нэр дуучин Хүлээвийн маань дуулаа. Баярлалаа. Дуучин Хүлээвийн баярлалаа. Балаа орос. Одоо байна гэж ямар гоё мөрөөдөө. Балаа орос. За, сайн байцгаана уу? За, сайн байна. Сайн байна уу, цэцэг дарга. Сайн байна. За, сайн байцгаана уу? За, сайн байна. Эмчид үзүүлдэг юм уу гээл? Үгүй чи энд Үгүй харин нарсчаад эмчид үзүүлдэг юм уу? Оо, энд хурлын хүмүүс бүгд байх шиг дээ. За, нааш нааш. Бүгдээрээ яваад ир, хурлаа хийцгээе. Тэгээд тагтаад булаад тонгоцоод булаад ус юм уу? Одоо яриач юм уу? Ярилтаа ч юм уу, яагаад юм? Тэгэл тонгоцоод булгаал тонгоцоод булгаал. А манай морь миний морь. Тэгдэггүй гэсэн байхгүй юу? За худлаа одоо өөрийгөө дандаа мах хэрэгтэй үйл гэж хэлдэг. Үгүй ярьтаа ч юм уу. Тийм худлаа ярьж ил та. Үгүй өмнө тэгдэггүй гэсэн байхгүй юу? Дандаа нэг хоцор. Тэр өдөр яасан? Тэг би тонгочоод бүлгээл тонгочоод бүлгээл тонгочоод бүлгээл байдаг юм. Би ч өөрөө уул шиг анхар юм болохоор уул шиг анхар. Тос тийшээ. Яах гээд байгаа юм бэ чи? Чи дугаа бай заяа. Тэгээ яасан юм бэ? Тэгсэн чи би мориноос шидэгдсэн. Чаго. Гал манараад газар тэнгэр хоёр нь нийлээд л манарсан шүү дээ. Хой, тэгсэн чи сонсч тэгсэн чинь Од юм чи юу? Тэр бол заяа. Зүгээр л тэнгэрийн дагна. Тэр сарыг харж байна уу? Яг тэр сар шиг. Од яасан юм бэ? Од яасан? Намайг ойдсон байсан чинь ирэнгүүтээ. Зүгээр үү? Яасан бэ? Тийм амар гэж миний толгойг илж. Од энэ шиг толгой юм хэлсэн. Аль биш. Би юу чи? Шаашаа удаач юм уу? Баялаад байгаа шүү. Аль биш. Ганц хүрхийн оронд Тэгээ яасан? Аа тий. Эгээ яасан юм бэ? Хэлээ штэ тэгээ зүгээр. Яг над муугаа айлгах юм аа. Энэ одын тухай ярихдаа тэгсэн байхгүй. Аль нэг байнга айлгаж явах зүгээр л хэлээ. Хөгжим мөгжим сонсдог нэг юм яриадсан. Тэрийг яриад. Аа. Тэгээд Чамайг тоодох чи айгаад байхгүй. За зүгээр яриа, зүгээр яриа, зүгээр яриа. За. Бүр түүрхэн санахад надад нэг үг хэлээд байсан шүү. Юу ярьж Ярьж. Тэрний үг надад үг биш. Зүгээр л ла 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 Нэх уянга. Яг л хөө. Нээрээ өө. Яг хөгжим шиг. Нээр өш. Од юм чи ярьж байгааг сонсох юм бол зүгээр хөгжмөө айгуу сонсож байгаа юм шиг заяа. Нээр үнэн шүү. Үнэн шүү. Тэрнээс гадна би та нарт нэг юм хэлэх үү? Шүү. Шүү. Аль тулгаа. Өш. Одоо галхамж яах. Манайхаан. Од эмчид би хайртай. Од эмч надад хайртай. Од эмч. Бид хоёр бүр гэрэлгээр болсон өө. Чамд уу, чамтай юу? За хөөе. Би бүр цэрэгт явж ирээд одтой хуримаа ингээд яриа тохирцсон байгаа заяа. Арай үгүй. Зүгээр байгаарай та нар хөө. Үнэн юм уу? Та нар мусаа намайг хаана худлаа ярьж байгаа сонссон юм бэ? Тийм биз дээ. Тийм ээ. Заавал зодуул зүдүүлж ойлгодог юм уу? Хэлэхдээ хэлдэг ч юм. Тэгээд түш. Сайн сонсцоо юу? Намайг цэрэгт явсан хойгуур заяа. Миний хайртай эхнэр ирээдүйн гэргий, ирээдүйн хань одыг оролцсон хүн байвал надад захиа бичээд ямар нэгэн байдлаар хэл хүргээрэй заяа. Үгүй яах юм бэ? Хайртай ханиа оролцсон хүнийг би халдаж ирээд сумын клубт яалаа. Санаж гэнэ үү? Яг энэ шиг болгон заяа. Та нарт би найдлаа шүү өө яа. Найз, найз. Амарсан үстэй. Амарсан, амарсан, амарсан. Алуу наач болж байна уу? Болчлоо болчлоо. Алуу миний хөшин нэг амлаа. За за. Нааш ийш ийш. Үу, тэг янзлаа хуушур гарч байна. Энэ хэдэн хуушуурсан ёстой нэрээ. Хоёулангийнх нь нөгөө хийсэн ноднингийн хуушуурыг хүмүүс давуулсан мөсөө амтгүй хуушур болсон юм билээ. Ээлжиж хүний арааны шүлсийг гоожуулсан сайхан хуушур болсон байхаа тэхөө. Харин тийш дээ. Ямар сайндаа Тойн энхэгийн хуушур нэг давсаа цуурхай сарагийн цуу нэг дэгэлзээ гэж дуу гарсан байсан санаж ийн үү чи? Чамаас болж нээрээ би дандаа онигоонд орох юм аа. За чамаас багтаа яасан би ч бод. Үгүй яасан юм. Таагуй чи түрүү жилийн хуушурны амтыг тааруулаа үсттэй. Мартсан байж юм уу найзгаа тэгэл. Хөш. Энэ жилийн хөөе. Энэ жилийн хуушур. Оо гээ. Мөнхийн хуушур идэ ачлааш. Хайр имийг Хайран бахтай яа. Энэ чи одоо болохгүй шүү дээ. Хайхал. Тэр яах вэ? Энэ жил шорог байтугай түүхийн хуушур хийж зарсан ч мэдэх амьтан алга. Сумын эмнэлгийн үдээр нэг инээмсэг тодруулсан хүмүүс аргагүй шүү дээ. Одыг харах гэсэн бөө хүсэл сууж явахгүй цаа чинь. Үгүй тэгсээр нэ ороод хэдийн үг сойжих юм ч байхгүй. Бөөн л боломж хайлсан улсууд инээлдээ суугаадах юм үүдээ.